төслийг бол дэмжиж байгаа. Гэхдээ өнөөдөр орж байгаа хууль маань бол одоо ингээ гадаа болж байгаа жагсаал цуглаантай холбоотой байх шиг байна л да. Тэгээ энийг бид нэгмээс төр засгийн ажилд өгж байгаа үнэлэмжл гэж ингэж ойлгож харах хэрэгтэй. Бидний ажил ямар байна вэ гэдгийг л эндээс л харж авах ёстой. Тэгээ тэрний нэг нь бол яг энэ одоо авилгалын асуудлаар эрүүгийн хуулийг чангадах заалт байгаа л байна л да. Өөр олон асуудал байгаа гэж би ингэж бодож байна. Тэд зөвхөн одоо тогтолцооны өөрчлөлт гэдэг ийм зүйл шаардхаар нь урдаас нь нам сонгодог болгоно. Персонал тогтолцоог оруулна. Гишүүдийн тоог нэмнэ гэдэг ч юм уу. Иймэрхүү юм ярьчихэр чи нөгөө хилчлийн үр дүн гарахгүй болчиход байна шүү дээ. Их хурлын дарга мөн тэр нам сонгодог тэр нэг цэцгийн гаргасан шийдвэр энтрээ тархинаас авч хаяараа. Авч хаяараа. Нам сонгодог сонгуул явагдахгүй шүү 24 онд. Би тэрийг хатуу хэлье. Өнөөдрийн орж ирж байгаа би энэ асуудал дээр зөвхөн нэг санал хэлье гэж бодож байна. Яг ингээд сонсохоор бол хууль чангадагч байгаа сайн юм шиг одоо ингэ сонсогдчихж магадгүй. Тэгвэл нөгөө гол хайгаад одоо өнөөдрийн хүртэл бид олох байгаа нөгөө аквал руу чи хүрч чадах уу? Тэр л асуудал шүү дээ. Нөгөө хууль хүчний байгууллагуудын томилчсон тэнд нөлөөтэй болчихсон. Тэгээ нэг өөрийгөө хамгаалж чаддаг нэг хідэн нөхдүүд нь тэгэл ингээл хилэмгдээд дуусдаг ийм хууль болол. Хамгаалж чаддаг нь бол ингээ ардаа үлдчихдэг. Би зөвхөн гол зорилгодоо хүрэх болов уу наад хуульч нь гэдэгт эргэлзээд байна шүү дээ. Яг гоё сонсогдож байна л дээ. Тэгтээ гол эзэндээ наадах чи очихгүй бах уу? Очтгүй юм бэл. Хамгаалттад нь бол хүрч чадахгүй шүү дээ наадах чи. Тэгээ одоо нэг хувийнхэн тэгээ жирийн төрийн алба хаагчид энэ төр гэсэн юмнууд нь өөрхий хамгаалтгүй нэг хэсэг нь ингээл чанга чанга ялаавал хилмэгдээл. Хамгаалтаанууд нь бол зүгээр үлдээл. Манад өнөөдөр амьдрал тийм л байгаа шүү дээ. Тэгэхээр тийм хууль болчих юм бол ямар ч үр дүн гарахгүй наадах нь ч. Өнөөдөр хайгаад олдохгүй шүү дээ. Тэгэхээр наад хуульч гараад одоо хайгаад болоод ялчихна гэдэгт бол би огт итгэхгүй байна. Ийм хууль байх нь зүйтэй. Тэгвэл харин одоо яг эзнээ болж ялдаг болохын төлөө яах ёстой юм гэдэг л асуудал бол байгаа болов уу гэж ингэж бодоод байна л да. Тэгэхээр тэр талаас нь таа хүн хилцүүлгийн явцад бас анхаарна үз. Ер нь бол төвөгтэй л ид байна. Хараад байхад хайгаад байдаг. Тэм учраас яг тэр гол эзэнд нь очиж энэ ялна хүрдэг байх тал дээр би зөвхөн эргэлзээд байна л да. Тэгж чадах болов уу гэвэл нэг ийм л зүйлийг бас анхаараарай гэдгийг одоо би бас ажлын хэсэг байгуулалт энэ нэг шуурхай гормоор явах гэдэг байл. Ер нь энэ хууль дээр нэлээ анхааралтай хандж ингэж гарахын дээр шүү гэдгийг хэлье гэж утсан юм аа. Баярлалаа. Хариулт санал бүгд хэлсэн үү? За энэ 7 хоног төрсөн өдрөнд тохиож байгаа улсын хурлын гишүүд мэдлэгээд шүү лээ. За улсын хурлын гишүүн Цэрэнпилийн даваа сүргэн 12 дугаар сарын 14-нд Эрэнчингийн Цэрэнпил Дэмбэрлийн Неман нарын ууган хүү болж эхээс мэндэлжээ. Улсын хурлын гишүүн Цэрэнпилийн даваа сүргэн төрсөн өдрийн мэнд төргөж Монгол төрийн эрхэм төшөө ард түмнийлч болсон танд болон танаа гэрүүлт улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл инх аз жаргал сайн сайхныг хүсэрэё. За одоо жигждийн бачаргал гишүүн асуулт суув. За баярлалаа. Тэгэхээр эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль түүнийг дагсан хуулиуд өргөн баригдж орж ирж байгаа. За үзэл баримтлалынх нь хувьд бол